우능. 우능. 머딧. 머딧. 댐쥐르테 미디 미디리 MG 라디오 탄 가드 데레슨 쇼르카 흐르근. MGL 라디오 미디. 산 바츠카노. MGL 라디오 타 부흔 더 2013 오니 1 сарын 25니 энэ цагийн мэдээг хүргэхэд бэлэн боллоо. Дотоод мэдээ. Санхүүгийн зах зээл дээрх эрсдэл өндөр байна. Манай улсын санхүүгийн зах зээл дээр эрсдэл их байгаа ч тухайн эрсдлээ тодорхойлж урьдчилан сэргийлэх эрсдлийн удирдлага сул байна. Иймээс өнөөдөр санхүүгийн зохицуулах хорооноос санхүүгийн зах зээл дээрх эрсдлийн удирдлага семинарыг зохион байгууллаа. Өнөөдрийн байдлаар манай улсад 220 гаруй банк бус санхүүгийн байгууллага манай улсад үйл ажиллагаагаа явуулдагч тэдний 80% нь нийслэл зөвхөн зээлийн үйлчилгээлэн явуулдаг байна. Тус байгууллагуудын хувьд дотооддоо гадаадын зах зээлээс хямд хөрөнгө татаж чадахгүй зөвхөн өөрсдийн хөрөнгөөрөө зээл олгодог учраас зээлийн хүн өндөр байдаг. Үүнээс шалтгаалж эргэн төлөлтөнд эрсдэл үүсдэг гэд асуудлууд их байгаа юм. Newfond хариуцлагатай хувьцаат компани гүйцэтгэх захирал удаалаас тодруулсан сурвалжилгыг хүлээн авна уу? Энэ санхүүжилт татах эрсдэл бол банк хүсүүдэд тулгардаг. Санхүүжилтийг бол дотоодын зах зээлээс итгэлцлийн үйл ажиллагаагаар бол татаж болдог. Гаднаас их үсүр татах гэхэлэр бидний банк хүсүүдийн маань хэмжээ баг тий. Тэр шалгуур үзүүлэлтийг нь бол хангах чаддаггүй. Мөн валютын ханшны өндөр эрсдэлтэй байдаг учраас мөн л адилхан хүүн өндөр орж ирэх эрсдэл тулгардаг. Түүнчлэн банк бус санхүүгийн байгууллагуудын хувьд нийгмийн талаас нь өнөөл найдваргүй хадгаламж зээлийг хоршоод химээн үздгээс нэр хүндийн эрсдэл тулгардаг байна. Тэгвэл улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа 17 даатгалын байгууллагын хувьд маш нарийн тооцоо судалгаан дээр тулгуурлан ажиллах ёстой ч өнөөдрийн байдлаар жодоочин даатгалын нарийн тооцоогүйгээс эрсдэл үүсэх болжээ. Монголын даатгагчдын холбооны ерөнхийлөгч Ганц Зоргоос тодруулсан сурвалжилгыг хүлээн авна уу? За энийг бас тодорхой төвшөнд нарийн тооцоолол өгөөс болоод эргээд нөгөө гарч байгаа нөхөн төлбөр нь эрс ихсэн тохиолдолд даатгалын компанид бас нэлээд хэмжээний эрсдэл учрах магадлалтай. Энэ бол бас л нэг эрсдлийн хэлбэр. За цаашдад бол энэ даатгалын компаниуд зөвхөн энэ том жижиг даатгал өгөхгүй томоохон хэмжээний уул уурхаа тэгээ барилгынслбар хийгдэж байгаа юм даатгалууд дээр бол эрсдлүүдээ маш нарийн тодорхойлж явах хэрэгтэй. Энэ мэтээр санхүүгийн зах зээл дээр эрсдэл их байна. Харин гадны орнуудад тогтсон эрсдлээ тодорхойлж гарах арга замаа боловсруулж төлөвлөсөн эрсдлийн удирдлага хэмээх менежмент манад хөгжихгүй байгаа юм. Санхүүгийн зохицуулах хорооны гишүүн Ган Баяраас тодруулсан сурвалжилгыг хүлээн авна уу? Жогон шинжилгээ ухаан судлаач байдлаар ажиллаад маргааш юу болох юм бэ? Өнөөдөр юу болох вэ? Магадгүй өлөвт халдвар шалтан нэг тушаал дээр гариус зураад тогтоол шийдвэр гаргачлаа гэхэд тэм хуйда батчлаа. Энийг цаа нь юу агуулж байгаа юм бэ? Энэ нэрийг нийгэмд ямар хуу хор хөрлөсүүлэх юм бэ? Ямар одоо боломжийг гаргах юм бэ гэдэгт судалдаг шинжилгээ ухааныг эрсдлийн менежмент гэдэг байгаа юм л та. Энийг бол бүр төр засгийн хүрээнд бол авч үзэх шаардлага байгаа. Эрсдлийн менежмент хийхин тулд эхлээд эрсдлээ тодорхойлно, дараа нь эрсдлийн нарийн судалж шинжилнэ. Шинжилсэн эрсдлүүдээс гарах арга замыг төлөвлөж гаргах шаардлагатай юм байна. Дараагийн мэдээ. Хууль зөрчиж хэрэглэгчдийг хохироож байгаа ажиахуй нэгжийг хааж хариуцлага тооцсон ажиллагаа мэдгдлээ. Шудрах өрсөлдөө хэрэгдэгчийн төлөө газар зах зээл дээр давуу эрхтэйгээр үйл ажиллагаа явуулж байгаа ажиахуй нэгжүүддээ тэмцэх ажлаа эрчимжүүлэх болсон. Тус газрын дарга магна цаашдаж өрсөлдөөний хууль зөрчиж хэрэглэгчдийг хохироож байгаа ямар нэгэн том ажиахуй нэгжийг хааж хариуцлага тооцсон ажиллагаа мэдгдлээ. Архны үйлдвэр өөрн телефоны оператор компаниуд, кино театрууд, сууц өмчлөгчдийн холбооны дэд зөвлөл, онгоцны түвш нийлүүлэгч ажиахуй нэгж гээд зах зээл дээр давуу эрхтэйгээр үйл ажиллагаа явуулж байгаа ажиахуй нэгжүүдэд өрсөлдөөний хууль шудраг үйлчлэхээр болж байна. Тодорхойлбол шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар Jim International компани архны үйлдвэрийг 2 сарын хугацаатаагаар лацдаж хаасан бөгөөд цаашид хууль зөрчсөн ямар ч архны үйлдвэрийг мөн адил хаан лацдах юм байна. Шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын дарга Магнаас тодруулсан сурвалжилгыг хүлээн авна уу? Тэгээд хэлэхэд хууль хүн болгонд адилхан үйлчлэн. Өнөөдөр эсвэл хууль зөрчсөн хинч вэ яг л ямар хэмжээ авна л гэж ойлгох хэрэгтэй. Апогийн архны үйлдвэр байсан ч лацдаж хаах болно гэдгээ шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын дарга Магна мэдгэтлээ.
дараагийн мэдээ. Өрсөлдөөний тухай хувьд бүх аж ахуй нэгжид тэгш үйлчлэнэ. Үүрэн телефоны компаниудын хувьд шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газраас тавьсан шаардлагын дагуу хэрэглэгчдийн ярьсан хугацааг 3-р сарын 1-ээс эхлэн секундээр тооцох бэлтгэл ажиллагаа хангажээ. Одоо авч байгаа арга хэмжээний хувьд 10-аас дээш жил ажилласан телефон хэрэглэгчдийн барьцаа төлбөрийг буцаан олгож байгаа юм байна. Шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын дарга магнагаас тодруулсан сурвалжилгыг хүлээн авна. 2013 оны 6-р сар хүртэл буцаан олголтыг бүрэн дуусгана. Худалдаа хөрөнгө банктай хамтран гаргасан төлбөрийн картыг авч хэрэглэснээс хамааран урамшууллыг авахаас гадна барьцаа төлбөртөө хүү тооцоолж өөрийнхөө одоо сард гаргасан төлбөрөөсөө хасуулаад эхэлсэн байна. Харин иргэдэд хүрч ажиллаж чадахгүй байгаа сууц өмчлөгчдийн холбооны дэд зөвлөлийг шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын дарга татан булгахаар шийдвэрлэжээ. Шатхуун инфарктлогч компаниудын хувьд шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газраас өмнө нь тавьсан 17 тэрбум төгрөний торгуулийг төлөхөд хүрч байгаа юм. Торгуулаа төлөх хүртэл нэг компанид олгох 3 тэрбум төгрөний хөнгөлөлттэй зээлийг зогсоожээ. Харин онгоцны төлөвшний импортын талаар төрөөс цогц арга хэмжээ авахар болсон байна. Дараагийн мэдээ. Киноны уран бүтээлчид үзүүрийн орлогын 50-52% өөрсдөө авна. Хуучин нийгмийн үед манай улсад кино үзүүрийн 500 гаруй цэг байдаг байсан бол өнөөдөр бүх үзүүрийн цэгүүд татан бүгджээ. Нийслэл хотод одоо өргөө Тэнгэс гэсэн кино театрууд тогтмол үйл ажиллагаагаа явуулж байгаа бөгөөд бусад жижиг театруудад киногоо өгвөл манайх киногч нь авахгүй гэж дарамтладаг байсныг уран бүтээлчид дэлгэж байна. Мөн энэ үеэр Монгол кино нэгтгэл төрөөс жил бүр хөрөнгө мөнгө авдагч, захирал нь хувьдаа завшдаг, киноны чиглэлээр хийсэн зүйл түүнд байхгүй гэх асуудалч давхар хөндөгдөж байсан юм. Шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын дарга магнагаас тодруулсан сурвалжилгыг хүлээн авна. Киноны уран бүтээлчид зах зээл дээр монополь байдлаар үйл ажиллагаа явуулж байгаа кино театруудад орлогынхоо 60% өгдөг байсан бол 2 сарын 1-ээс эхлэн орлогынхоо 50-52% өөрсдөө авахар боллоо. Урамшуулал кино театрууд өгдөг шүү дээ та нар мэднэ тийм. Тэрийг бүгдийн киночдоос авсан байхгүй. Өөрөөр хэлбэл 10 билетний урамшуулал өгөх юм бол за танаа киноны орх орлогоос чи 10-ийг тооцоолшгүй гэж авсан. Энэ бол яхаар шударга ус зүйлээсэн. Энэ асуудал өнөөдөр өсгөлж шийдэгдэж байгаа. Өргөө болон Тэнгэс кино театрын нөхдүүд өнөөдөр 50-52-оос 55% одоо 2-р сарын 1-ээс эхэлж манай киноч давхар болж байгаа. Солонгос мэдээ. Кил нэгдсэн эмлэг МЖЛ радио нар хамтран ажиллах боллоо. Солонгос улсын Инчэ хоттойх Качандэд сургуулийн дэргэдэх Кил нэгдсэн эмлэгийн дарга Имён Чот МЖЛ радио FM 102.1 нар хамтран Солонгос улсад ажиллаж амьдарч буй монголчууд болон монгол улсаас дэлхийд дахинд ажиллаж амьдарч буй монголчуудад зориулан эрүүл мэнд эмнэлгийн үйлчилгээг үзүүлж эхэлжээ. Качандэд сургуулийн дэргэдэх Кил нэгдсэн эмлэг нь 7 хоног бүрийн баасан гарагийн 19:30-д МЖЛ радиогоор дамжуулан зочин эмч нэвтрүүлгийг Солонгос улсаас шууд дамжуулан хүргэж эхэлсэн бөгөөд уг нэвтрүүлгийг тус эмлэгт координатор ажиллаж буй МЖЛ радиогийн админ Тод Нямхутгалж явуулж байгаа гэж. Кил нэгдсэн эмлэг дээрээс шууд явагдаж буй зочин эмч нэвтрүүлэг нь МЖЛ радио Циком сайтаар дамжуулагдан дэлхийд дахинд FM 102.1 радиогоор дамжуулан Улаанбаатар хотноос цацагдаж шууд эфирээр Улаанбаатар хот болон дэлхийд дахинд суугаа сонсогчдтой холбогдсон тэдний асуултанд хариулах мэдээлэл өгөх хэлбэрээр явуулсан юм. Зочин эмч нэвтрүүлгийн админ Тод Ним Кил нэгдсэн эмлэгийн нарийн мэрэгжлийн эмч нарыг урьж оролцуулан түүнтэй ярилцлага хийв. Эмчийн яриаг Солонгосоос Монгол, Монголоос Солонгос хэл рүү орчуулдаг ба нэвтрүүлгийг ирэх 4 сарын 12-ны өдөр хүртэл 14-7 хоногийн турш явуулах ажээ. Монголын анхны онлайн радио МЖЛ радиогоор дэлхийд дахинд өдөр тутамдчаар 60 мянган сонсогч сонсдог бөгөөд эрүүл мэндийн салбарт хэрэгжүүлж буй Солонгос улсын Инчэн хотдох Качандэд сургуулийн дэргэдэх Кил нэгдсэн эмнэлгийн өндөр түвшний эрүүл мэндийн үйлчилгээг монголчуудад хүргэж тэднийг эмгийн хамгийн сайн үйлчлэгийг авах боломжоор хангахаар дээрх хоёр байгууллага хамтран ажиллахаар болсон байна хэмээн Солонгосын MK News, Han News зэрэг мэдээллийн агентуудад мэдээлсэн байна. Дараагийн мэдээ. Улсын хадгаламжийн банк 18 жилийн дараа дахин сэргэнэ. Тус улс нь 1976 онд Өхийн ордог багтай иргэдэд зориулсан Чехийн хадгаламжийн банкийг байгуулж байсан түүхтэй. Улсын харьяа энэхүү банк нь нийгмийн эмзэг давхад хамрагдах иргэдийн мөнгөн хадгаламжийг бусад банкнаас илүү хүүтэйгээр хадгалан өсгөж өгч тэднийг иргэний орлогын татвараас бүрэн чөлөөлдөг байсан бөгөөд иргэдийн амьдралд сайжирсан гэж үздэг.
1995 онд татан бүлгэж байсан юм. Харин 18 жилийн дараа буюу 2003 сард Чехийн хадгаламжийн бүхэд дахин сэргээхэр болсон тухай өнөөдөр Солонгосын засгийн газраас мэдээлэлтэй. Өөрөөр хэлбэл энэ цаг үед улсын тусламжийг зайлшгүй авах шаардлагатай иргэдийн тоо үлэм жигсэж буй хэмээн үтсэн ба энэхүү өндөр хүүтэйгээр мөнгө хадгалдаг банкнд хүссэн хүн бүр мөнгөө хадгалуулах бус харин тухайн хүний жилийн хөдөлмөрийн хөлсний орлого жилдээ 50 сая вонаас бага болон хуваарай бизнес эрхлэгчдийн хувьд жилийн орлого 35 сая вонаас бага байдаг иргэд зөвхөн хамагдах ажээ. Мөн үүн дээр нэмэгдэх Чехийн хадгаламж банкнд мөнгө хадгалуулагсад өмнөх удаагийн адил иргэний орлогын албан татвараас бүрэн чөлөөлөгдөн сардаа хамгийн ихдээ 1 сая вон жилдээ 12 сая вонийг хадгаламжиндаа хийх хэрэгтэй юм байна. Насан туршигүй хүүхэд болон ажил хийгүү иргэд гэрийн эзэгтэй нар дээрх хадгаламж эзэмшигч болж чадахгүй журамтай. Уг банкны хэрэглэгч болохын тулд хамрагдах дүүрэг хотоосоо тодорхойлолт авч ирэх 2015 оны 12 сарын 31-ний өдөр бүртгүүлнэ гэжээ. Дараагийн мэдээ. Пусан хот мафийнхантай тэмцэж байна. Пусан хот сүүлийн 17 жилийн туршид анхудаага тус хотод үйл ажиллагаагаа явуулж буй зохион байгуулалттай гинт хэргийн бүлэглэл гэгдэх хоёр мафийн гишүүдийн эмх замраагүй байдал үүсгэсэн зохион байгуулалтаагаар гинт хэрэг үүсгэн болон Солонгос улсад мафийн чиглэлтэй үйл ажиллагаа явуулсан хэрэгээр саатууллаа. Өчигдрийн байдлаар Пусан хотод байх Чилсонфа, Шинхор, Сэги хэмээх мафийн 20 орчим залуусыг саатуулад байгаа гэж Пусан хотын цагдаагийн газраас мэдээлсэн ба эдгээр хоёр мафийнх нь сүүлийн үед хоорондоо муудалцсан улмаас өөр хоорондоо хонзогнон бие биенээ ирж хайн тааралцсан газраа нис ашиглан зодолдох эсвэл нуус газар аваачин 200 удаа ташуурдах зэрэг олон аргаар бие биесээ үш хонзонгоо авч байсан бөгөөд цэргийн адал хааж буй гишүүдээ чөлөөгөр гарч ирсэн тохиолдолд шууд зодолдоонд оролцуулахыг тулд авч явадаг байсан нь илэрчээ. Одоогоор тус бүрдээ 300 гаруй гишүүдтэй гэгдэх дээрх мафа Пусан хотод ноёрхлоо тогтоохын тулд өөр хоорондоо маш их өрсөлдөж байгаа төдийгүй 20-30 насны лидер сайтай залуусыг хүчээр эгнээндээ нэгтгэх, мафаас гарахыг хүссэн залуусын чигчийн хуруу тасан явуулах зэрэг олон гинт хэрэг үлдэж, өөр өөрсдийн хариуцлага газар нутгийнхаа хүрээлтийг эсвэлхээр өрсөлдөж, зохион байгуулалттай гинт хэргийн бүлэглэл байгуулж, Солонгос улсын хууль дүрмийг зөрчиж байгаа юм байна. Дараагийн мэдээ. LG компани модноос хоцорсон утас үйлдвэрлэнэ. Ирэх 3 сард дэлхийд анх удаага 4 спикертэй 5 инч HD дэлгэцтэй Optimus G Smart гаруцыг Солонгосын зах зээл дээр 4 сард Япон болон Европын улсуудын зах зээл дээр гаргах гэж буй LG компани модноос хоцорсон утас гэрлэг 2G Wise Modern утасыг ирэх 7 хоногт SK Telecom-аар дамжуулан худалдаанд гаргах болжээ. Optimus гар утасныхаа цуврал загваруудаар iPhone утаснаас илүү их борлуулалт хийж буй LG компани өндөр настан гар утас төдийлөн сонирхтгүй бидэг хүмүүст зориулан хаагдж нээгддэг мэдрэмжээр бус харин товчлуураар ажилладаг хуучны загвартай гэгдэх утасыг сонгон дахин үйлдвэрлэж буй нь тохиолдлын хэрэг бус бөгөөд сүүлийн үед ийм утасыг сонгох хэрэглэгчдийн тоо өсөж байгаатай холбоотой гэжээ. LG компани 2 жилийн өмнө Wise Classic хэмээх мөн хуучны загвартай утасыг Смарт утас үйлдвэрлэлээр өрсөлдөж байсан Солонгосын компаниуд дундаас анхудаага үйлдвэрлэж байсан бөгөөд одоогоор 5 сая шилтгийг худалдаалаад байгаа хэдий ч нэмэлт захиалгаа мэдээлэл хэмжээгээр авсан гэжээ. Wise Modern утас нь нэг удаагийнхаа батареагаар 220 минут тасралтгүй ярих боломжтой камера, радио, цахим тал бичгтэй юм байна. Дараагийн мэдээ. Иймэн Пак ерөнхийлөгчийн ах 2 жил хоригдох боллоо. Өнгөрсөн жилийн эхнээс эхлэн хадгаламжийн банкуудын захирал нартай холбогдсон шалгагдаж эхэлсэн Иймэн Пак ерөнхийлөгчийн ах Ий Сантиг өнгөрсөн жилийн 12 сард 3 жил хоригдох ял авч байсан бол даалт заалан өнөөдөр 2 жил хорих ял 750 сая вонийг хураалгахаар боллоо. Тэрээр ялыг бичлэн эдэх бос харин мөнгөн торгул төлгөөр ихээхэн оролдож байсан хэдий ч энэ хүсэлтийг шүүхээс хүлээн аваагүй байжээ. Мөн банкны дарга нарын өгсөн мөнгийг Иймэн Пак ерөнхийлөгчийн ах Ий Сантигд дамжуулан өгсөн хэрэгээр одоогийн их хурлын гишүүн Жон Дуонд 1 жил хорих ял оноож түүнийг их хурлын гишүүний бүрэн эрхийг татгалзуулаад байна. Ингэснээр Солонгос улсын түүхэнд анх удаага их хурлын гишүүнд хорих ял оноож байгаа явдал бол хажээ. Шүүх хурал болж байсан Сөүл хотын төвд шүүхийн гадаа хувийн хадгаламжийн банкнд мөнгө хадгалуулан алдсан олон тооны иргэд цуглаарч ерөнхийлөгчийн ахаас мөнгө нэхэж байсан байна. Дараагийн мэдээ. 35% дээш хоосон агаартай бол торгул төлнө.
Тус улсын иргэдийн хамгийн ихээр худалдан авдаг эснэг төрхийн бүтээгдэхүүнүүд онцлогоос хамаарч уутан дотор тодорхой агаарын агуулмж байдаг билээ. Бүтээгдэхүүний уутан дотор байх агаарын хэмжээ 35%, бүтээгдэхүүний хэмжээ 65% гэж улсаас тогтоож өгсөн стандартын дагуу үйлдвэрлэх ёстой байдаг хэдий ч үйлдвэрлэгчид багч гэсэн хуваар зөрчин агаарыг нэг бүтээгдэхүүнийг нь бага хэмжээгээр савлан үйлдвэрлэхийг эрмэлздэг нь нууц биш ажээ. Энэ тохиолдолд тухайн үйлдвэрлэгчид 3 сая вооны торгууль оноох хуультай хэдий ч хэрэглэгчид үүнийг төдийлөн сайн мэддэггүй байна. Эснэг бүтээгдэхүүний уутыг томоор үйлдвэрлэн түүн дотор уутнаасаа 2 дахин бага хэмжээтэй бүтээгдэхүүн савлан үлдсэн хэсгийг нь агаар нь дүүргэн худалдан гаргасан хэсгийг нь мэдээсэн тохиолдолд торгуулийн мөнгөний зохих хэсгийг тухайн мэдээсэн хүнд нь олгомжжээ. Цаг агаар юм дэ. Өнөөдөр нутгийн баруун хэсгээр үүшин бусад нутгаар багалдар үлдээ цас авахгүй. Салиг нутгийн зүүн хэсгээр баруун хоноос бусад нутгаар баруунаас секундэд 4-9 метр, Алтайн уулархаг нутаг, Арц Бөгдийн өвөр хоолой болон Дорнод Монголын тал нутгаар секундэд 12-14 метр хүч чиглэсэн. Овс нуур болон Дархтын хотхор, Идэр, Тис, Буянд, Ерөө голын цав газраар 20-25 хэм, Орхон Сэлэнг, Хараа, Туул, Тэрэлж, Хэрлэн, Онон, Уулз, Халхын голын цав газраар 16-21 хэм, Говийн нутгийн баруун хэсгээр 3-8 хэм, бусад нутгаар 9-14 хэм хүйтэн байна. Улаанбаатар хотод багалдар үлдээ, салих баруун өмнөө секундэд 4-9 метр, өдөртөө хасах 12 хэм, шөндөө хасах 19 хэм байна. Маргааш Улаанбаатар хотод өдөртөө хасах 11 хэм, шөндөө хасах 22 хэм байна. Өнөөдөр Сөүл хотод өдөртөө хасах 7 хэм, шөндөө хасах 13 хэм байна. Маргааш Сөүл хотод өдөртөө хасах 4 хэм, шөндөө хасах 9 хэм байна. Валютын ханшийн мэдээ. Монгол банкны өнөөдрийн ханшаар 1 Америк долларыг 1386 төгрөгөөр худалдан авч 1396 төгрөгөөр худалдаж байна. Солонгост Корея Exchange Bank 1 Америк долларыг 1048 вонор худалдан авч 1085 вонор худалдаж байна. Та бүхэнд MJL Radio Ccom сайтээр нийтлэгдсэн мэдээллүүдээс уншиж танилцууллаа. MJL Radio мэдээний алба харилцаг утас Солонгост Тэг 78 Тэг 4 1941 Монгол 77-1 1941 мэдээг үнсэн хатхан туяа. Үнэн бодит тэнцвэртэй мэдээллийг MJL Radio танд газар дээрээс нь шуурхаа хүргэнэ. MJL Radio мэдээ. Радио Мэдээ.